Ярилц соцчтойг энэ өдрийн мэндийг төвшүүлээ Улаанбаатарт манай 18 цаг 13 минут болсон байна. Өнөөдөр 2024 оны 5 дуус сарын 29-ний өдөр тав хариг манай орол төлбөрийн хашмөг нэвтрүүлэг манай хийж байна. Манай нэвтрүүлэн хамтраа ажилтцаар згзэлдэр хамгийн баг хөтлөлт автомашины зөлийн аппликейшн Simple мөн AR festival бидэнтэй хамтран ажиллаж байна. За фер төдлөж юм уу хад хөтлөж шор тэндээ цог байна. Зя орой миньд. Зя өнөөдөр та их л хуу би их л хуу За би ихэлсэн жах бай. За, та ихэлчих. За. За энэ за хөлийж гараа энэ нэг зураг би үзүүлж гэдэг. Шарв зам, шарва гэж хүн энэ будда цэгэмэн дээр тавьсан мэдээллиг нэ постолтсон байсан байхгүй юу. За. За тэгэд би ягд авсан гэх юм бол их сонирхолтой зураг. За. За нэг том хутгад рамын зураг байна. За. За тэгээд тэгэд юу гэж битсэн байнэ гэж 80-адах данзаар авжаагийн чиньхэн зураг патиар гэсэн юм. Оо цаа. За хутагт энэ зургийн дээр 30 иргэн настай байна аа. 1835 оны орчим гэсэн үг. Тэр үед Монгол Монголын говоор аяж байсан гадны аялагч судлаач хутагтын хийдийг үзэж явхта энэ зургийг авсан бололтой. Эргэлцээхийн өмнө нэг тооцоо хийцгээе. Гэрэл зургийн аппарат 1820-од онд өөсөн гэж үзвэл 15 жилийн дараа мэрэгчлийн аялагч судлаачдын хэрэглэнд аль хэдийнэ нэвтсэн байж таарна гэж байгаа байхгүй юу? Аа. Тий. Тэгэд би үйлчлэ. За. За тэгэд би үйлчлэ. Тэгсэн чинь за одоо зургийн аппарат анх Жозеф Нисифор Нилсон гэж нэпсэн гэдэг хүн 1826 онд анх бүтээж исэн юм байна. Түүгээр энэ анх зүгээр л яг бүтээх явцсан. Аа. Тийм бүтээх явцсан. Аа тэгээд хамгийн анхны аппарат чиг 1840-41 онд туршилтын аппарат зөвхөн гарч ирсэн. За. За 53 онд арай яасан хөвлөөр гарсан. Одоо юу гэх юм бэ? Хэлбэршүүлсэн хөвлөр. За. Тэг хүн барьж болох тийм ээ. Аа тэгээд 1888 онд хамгийн анхны одоо юу хэрглээн төвтэрсэн ингээ хэрглээн төвтэрж ийсэн. Аа. Т. Одоо ингээ одоо энэ нарийн төвөгтэй зург өгч дээ. Анхны аппарат ийм өсөр байсан. Оо тий. Тий, юу ийм юм чирэйл явж яадаг хүм chứ байх гээд хүрч. Тэгэл ингээ хөнгөрч авсаар багаад 1800-ад оны сүүл үеэс хэрглээн төвтэрсэй гэсэн үг шттээ. Оо тий. Хэрглэлт хэлбар болоод тэгээ нэг 3 хөл төгэй тэгээ ингээ. Тий. Яг нэ. Тэг би яг ад ий нэг би авсан гэх юм бол ийм аа одоо хооронч мэдээ мэдээлэл фэсэл дүүрэн байдаг шүү тийм яг нь энд ч нэг айгүй нэг Монгол тийм хүний зураг тийм батгтыг зураг гэдэг ингээд гараад ирж байгаа болохоор тийм ээ тийм эргэлцэх юм орн танаар ингээд бод мод гэд ингээд тайлбарлалттай бичсэн болохоор ихтгэнэлч юм шиг нэг талласан тийм ээ тийм тэгсэн чинь тэр 1930 хэдэн онд одоо санаж нөө Японд байсан авраг хүний дүрст бичлэг гэдэг А тий лээ. Энэ компьютер ярьсан бичлэг. Тий. Тий, амар том хүн ингээд л. Тий, тэгээ нэг юм хац цагаан киноны зураг шиг видео. Харин тий. Тэгэхээр ийм юмнууд хуурамч юмнууд бол зүгээр юугаар бол нэтээр бол дүүрэн шуу гэдэг л дахин жигсэн. Тэгэхээр манад ч ихсэн одоо энд байна. Тэгэхээр энэний яг гоо бичиг юу тэр постнууд сонирхолтой л юм байна л да. За. Ти ардын өрнцөхөлт догмтго энэ зургийг хутхтын бодит гэрэл зург мөн гэдгийг хутчуулиа хутчуулийн яриагаар баталж өгсөн юм аа. Зураач чимэд дэрж гэж догмтго анх найз байж. Одоо байсан бол зуу шигсэн буураа байх байж. Аймагын төлөөлөгчөөр хутхт та уулын хошонд явж байгаад орох нэг айл доттол настай өгшин бурхантай настай хөвшин бурхан юу ордод настай хөвшин бурхандаа мөргөж байжээ. Гэрийн баруун талд 100 га бурханыг харуул нэг зам хүний гэрэл зург байж байгааахгүй. Амгэн мөргөж дуусаад авдар ирэх хүлдэг эргүүлбэл эргүүлэн залбираад гүчтэд цай гүчтэд цай тавьж өгчээ гэж байгаахгүй. Чим төрж байгаа жавдан дээр суусан намын усттай хоргийн зургийг хараад нэмэ энэ ямар нэгтэй бурхан бэ гэж асуул говийн ноён утгатын партиар гэж өндөн ойлготтук гэдгийг та яаж мэдж байгаа юм бэ гэвэл мэдлгүй яхаа өвгөн адисч жанлвийн дуртын байсан байсан утгатыг сайн мэдхүн манай өвгдээс гурван үеийнхтэн гэж ихэлтэй харивчээ гэдээ за яг нэг юм айгүй ихэлтэй бол тийм ээ ихэл өнөмсөл төрүүлмээр ингээд бичсэн байгаа байхгүй юу гэхдээ энэ бол яаж тийм аа тий өнцээр нь ингээд төөгд утсан ч гэсэн тий а данзаарвч авах хутагт амьдрчээсэн үе фото аппарат үсээт хэрглээн нэвтгэсэн үе хоёр ч юм бол нэгэн зүрхтэй байгаад байгаа шүү дээ. Тийм зүрхтэй байгаад байгаа шүү дээ. Би бол. Тийм ер нь тийм. Тийм. А 1803 онд төрсэн хүн 1856 онд үд төрсэн. 53 tuổi дэх залуудаа үд төрсэн юм биш үү шүү дээ. Тийм үү. Тийм энэ ч нэг юм баг өнгө төв шиг зург шүү дээ. Харин тийм байгаа шүү. Тийм тийм. А за за за. Ёс Монголд энэ зүгээр анхад Монгол хамгийн анхны зурагмор гэвэл 1800 а 90 90-р оны сүүл байхадаа тийе айл гч нар гарч ирээд тийе орж ирээд тийе тгсэн байхын 1900-ад оноо л оноос орж гисмэхаа тэгэл 1900-ад оны үеийн зураг болж өнтэй байл шүү дээ. О тийе 1900 оны зураг болж өнтэй байгаа. Тийм байла. Зия. За нэг иим пост байна. Зүгээр илүү хөвгөлтэ мэдээ. За юу бичгийг лайвгээ сайтны пэйж дээр, фэйсбүүкийн пэйж дээр иим судалгаа гарч ий. За царайлаг ирчүүдийг харах нь эмгтээчүүдийн тархины үйл ажиллагаа ой санамжд тустай гэсэн ийм <coughs> -гэсэн, пост байгаа байхгүй юу? Аа за. Тэгсэн энэ постн дээр би ингээд цаашаа дара YouTube live сайт руу н ороод харлаа. Тэгсэн 5 цагийн өмнө нэтлэгдсэн Гэрэлма гэж здгүүлч бичсэн байна. Аа. Тэгэд энэ ингэж байгаа. Ирчүүд хөөрхөн бүсгүй харахад тархинд нь ямар нэгэн өөрчлөлт ордог уу? Ат маннус. Аа за. Бид нар хөөрхөн бүсгүй хараад тархинд ямарч өөрчлөлт ордоггүй нэ. Тэрийг бүг нэг тархины цэгэлгаан бичлэг хийсэн байгаа хгүй бүр. За за за. Ти тархины царц бичлэг хийсэн байна. Ордоггүй бол харин бүсгүйчүүд царайлаг залуу харахад ой санамж нь сэргэж тархины үйл ажиллагаа сайжирч байгаа нь судалгаагаар нотлогджээ гэсэн байна. Тийм ба. Тий. За тэгсэн энэ солонгос мэдээлэл байл л тэ. Тэгсэн ингэдэд энэ судалгааг донд насны эмэгтэйчүүдээр хийсэн байна. Солонгос. За за за. Имхтэйчүүдэд 1 минутын турш киноны дүрнүүдийн нэрийг ихлэ цэелтүүлсэн байна. Эхлээд. За, тэм киноны дүр, тэм киноны дүр гээл баахан киноны дүр цэелтүүлжээ 1 минутын туршид. Дараа нь тэдэнд тэгчээ цэелтүүлсэн ихээ дараа нөгөө дундцэн имхтэйчүүдэд царайлаг ийм гоё гоё залуучуудын зургийг харуулсан юм байна. Харуулчаад тэгээд баахан зургийг царайлаг залуучуудын зургийг харж ясна. Тэгээд дахиад ихний чэйжлсэн Нүгөө тооны нэрнүүдийг ингээд асуусан чинь хоёроос дөрвөн одоо юу гэдэг нь илүү нэр цээнжилсэн байх гэж судалгаагаар тогтоогдсон бай. Аа за. Аа тэгсэн. Өөрөөр хэлбэл эмгтээчүүдийн тарихны үйл ялга царайлаг залуу харсны дараа өрдихөөсөө илүү итэвхтэй ажиллаж байгаа нь тогтоогдсон. Яа. За, харин тэр тарих тарих судлалын солонгосын тарих судлалын төвийн дарга ингэж хэлсэн бай. Туршилтаар бид ой санамжтай холбоотой төр зүурийн дилбэн итэвчэж байгааг баталч чадсан. Эмгтээчүүд гэдгой царайлаг залуучдын зургийг харахаараа тий а бас нэг өөр эмвлигийн мэрэгчлэлт ирчүүд сайхан бүсгүүчдийн зургийг харахад ой санамжийн сайжираагүй харин ч эсэргээр үтсгэлнтэй сайхан бүсгүүчд хараад хэрэгтэйчүүдийн ой санамж анхаарал төвлөрөл нь төвлөрөлт нь саад болдог гэж бид нар үзсэн гоо зоо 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 би бүр гайхаад Сэргэр бид нар айгу тэгмээрээ тийм чи хэрэгтэй хүн нүдэрээ дөрлөдөг морддог чүлэн нүдэрээ илүү таашаадг маш таашадаг. Тэг чи эрчүүд төлөхөөр сайхан бүсгүй харахаар харин ч ингээд ой санамж нь илүү одоо юу гэдэг вэ? Ойс юмыг тогтоохот нь гэдэг юм уу? Илүү саад болตก. Эмхтэй ч гэдээ төлөхөөр илүү их одоо юу гэдэг вэ? Ойс юм жий сайдэрч гисэн гинэ. Йоо сэний юм тий. Нэг ийм зүгээр яах вэ? Нэг удаагийн судалгаа юм уу? Юу ий. Тэгтэл ялдчихул эрттэй эмхтэй хүн ялгаатай шүү дээ. А оосно тийм э ялгаатай те эн ялгаатай гэхэ. Гэтэл нэрээ ялгааг нь би одоо ингэж тэр нэг гендерийн тэгш хэрэг гэдэг нэг талаара яах вэ тийм э байдбол нэ тэтэ бүх хүмүүс дээр чинь бас өөрхгүй юу. Гэтэл го гендерийн тэгш хэрэг гэл ингэж ярих юм бол түүний яг эмэгтэйчүүд бүр хүчээр ажиллаа тийм э ийж болдгоо. Гэл ярилвэл ярилж штт. Тийм тэрс нэг байгласаа нэг юм ялгаатай. Тийм үү байгласан юм биш л гэж юм байна. Тийм тийм харин тийм Тинь шүү. Вектрулчи Коля би лав аль залуугаас аль царайлаг залуу хараад яадаг ч үгүй эсэргээр хит царайлаг ирэх үнд дургу талдаа штэ нэрэ шүү гинэ. Нэрэ зүгээр би хит хитэн эмхтэй чүдэстэйг сонссон гинэ. Хит царайлаг хүнд дургу гээд тэр яг нэрэ би чинь л хит сонсч л өсө. Тэгтэгсэн тий. Яг л юм уу тэр хурамч санагддаг бах. Аа хурамч санагддгооч маагдгүй зүгээр би бас нэг юм өгүүл уншиж ирсэн. Тэрний тухай. Ахаа. Бөөр хитэн жилийн өмнө блогдер байсан юм аа. Тэгсэн стрессдлаж энийг тайлбарлахад эмгтээчүүд өөрөөсөө ичдэг гинэ. Аа. Ер нь бол эмгтээчүүд дандаа өөрийнхөө толинд харахаар сул таалаа хардаг гэдэг штеп. Аа, ирчүүдлөөр өөрийнхөө даваатлыг олж хардаг гэдэг аа. Тэгсэн эмгтээчүүд хит царайлаг залуу харахаар өөрийг өөрөөсөө ичиэд аа. Тэгээд тэр мэдрэмж нь би царайлаг за хитэрхэг царайлаг залууд дурггүй гэж өөртөө мэдрэгдэж боодын гин. Зор зор зор. Тэвэл тийм экгүй. Гэхдээ энд одоо яг үнэхээр баталгаатай юм уу? Надад бол үний юусан гэцэн. Ти. Кей чирэнд болохоор хамаг юма мартаад амаа ангаалгаа шүлсөй гойжулаад зог тусаад цааталт ордог байхаа гэсэн байна. Таван ширийн бата хид царайлаг эсвэл нэр хүндтэй болсон нэгэн эрхэм сая зүй бус авирлсэн тухай уншиж байсан гэсэн байна. Сараа уншигч төрч угаасаал эмхтээчүүд олон юмруу зэрэг анхаарч анхаарах анхаарч ажилтдаг чадвартай штэ гэд гээд инээсэн байна. Дukaнаас уурын үнэн үнэн царайлаг залуу харуул тэгэл бүөө ад жаргал штэ. Тийч донго юу дүнэ орсын дуу байдаг штэ бүр дэрви хучныэ зачен ви красивых любви ти девушке гит а ти ти им постоянно у них любовь гэдэг хогхойо а ти а ти тэр нон хайр н тиме ю одоо ю үрдих бишээ а ти түр зүрийн хайртаа бидний хайр бол түр зүрийнх байдгийм аа. Тэг. Тийм ер нь яг таагаа. Түн төрсөд хизээнесээ л өөрөөсөө илүү нэгэн дэй аттархал янз бүрийн өг цохоод гэлтөө. Тэг бивэл тэр зүгээр хава таархал л гэж боддгоо. Тий. Тэгээд нөгөө нэг сайхан өөхний чөтгөр дагаж ирдэг бэрдэг чөлөө нэг хачаач юм. Эе юм хүн шүү. Яа. Тэгээ, тэгээ царилаг залуучууд ер нь онцгой байдж штэ. Радио судмын зарим хүмүүс байгалийн өсөлтөө дурггүй. Зүгээр ингийн өөртөө ногцсон оногцтоо мэддэг хүмүүс бас байна гэд инээсэн бай. Сэрион сэрион тийш тэ манай ингэ царилаг банд шилжиж ирэл. Миний аажид суугаал би хичээлдээ сайжирсан штэ. Аа яа. Хамтарч ажиллах юм дил. Ямар нэгэн төрлийн хамтран ажиллагчаар загцэлдэр хамгийн баг хүтэ автомат машины зэлийн аппликейшн симпл бидэнтэй хамтран ажиллаж байна. За, simple автомат машины зээлэн application болон бизнес зээлийн салбараа дамжуулаад хариуцагчдад зээлийн үйлчлэгийг цаг алдалгүй ухаалагар хүлхэн хөрөх зоригтой ийм бүтээгдэхүүн. Тэгэд юу яаж байгаа юм бэ? За, та эндээс зээл авахын тулд сүүлийн 6 сар нийгмийн татхлын шимтгэл төлсөн. За, эсвэл бизнесийн орлого чинь. За, энэ сүүлийн 6 сараа хугацаанд тасраагүй байх хэвээр. Энийг нь нотолчвол тэгэл simple зээл аав. За, тийм, дижиталэр буюу simple application-аса зээлийн ихээ тооцоолох боломжтой. А за за хурдан шуурхаа зэелийн хүчлэлтийн ажлын 2-оос 8 заг чий дүрлж өгнө гинэ. Оо за за. За тий харилцагчийн хэрэгцээг тохирсон зэелийн хэмжээ нь 10-аас 300 сая төгрөг. Ааха. Ааха. Иргэн төлөгдөх хугацаа нь урт буюу бараг 60 сар. Тэ 60 сар гэж. Амгийн урт нь 60 сар. За иргэн төлөлтөө симпл апера бас хийх боломжтой гэж байна. Оо. За харилцагч уучныхын дугаар 8688 тэг 228. 8688 тик 228 мөн 86 дэг 8 22 17 гэсэн утсаа байна. 86 дэг 8 22 17. За, Facebook-ээр та англиар шууд simple гэж бичнэ. Тэгээ эдний Facebook руу орно. Эсвэл сайт нь болвол www.simple.am гэдэг сайт руу ороод мэдээлэл авах боломжтой. За, ингэж манай нөхрүүд хамт орон ажиллагчаар зохицтой хамгийн баг хүйтэй авто машины зэрэг аппликейшн simple бидэнтэй хамтар ажиллаж гяна. Зиа. За, одоо таны постны Аа за. За энэ дээр культурологигаас би авсан. За. За долоон суудлын, тийм ээ, архиваас суулж ирсэн долоон суудлаас Амар Хаямаас эхлээд Стивен Кинг хүртэл хийсэн ийм юу пост байгаа, ойлгүй юу? За. За тэгсэн чинь нөө Амар Хаймыг мэдэн штэ. Тий, яруу найрагч одоо оронч Яруу наргчаар нэлээд мэдэх байна тий. Тий. За ер нь 9-р жарын бүрдсэн. За амар хами хаямиг юугаар бид нар мэдэх юм бэ гэх юм бол шүлгүүдээр нь. Төрдмөртүүдээр нь тий. Тоо томчгүй дөрвөн мөртүүд байдаг. Баяч гэдэг үг лөөдөө. Тий. За тэгэхэд энэ болохоор дандаа нэг арих тий. За садар самууныг магтан дуулсан ийм шүлгүүд байдаг аа гэж байгаа байхгүй юу. За тэгшин чи а 20 лэд а ю 20 жил за ю хааны яг дэрэгдвэж тий за хантаа хааны хурим найранд дандаа оролцдог байсан за тэгтээ өнөхөө тэрэн тэгтээ одоо амаарха ямын эрүүл мөндөд цөргөөр нөлөөлгөө за оюн санаанд ч нөлөө сүргөөр нөлөөлгөө за за тий за тэгэд эн э инүник одоо манай намтар бичдэг хүмүүс нь тийм ээ одоо песи хааныг заа ёо за буруутгадаг гинэ аа тий за 26 настайдаа манай одоо залуу эрдэмтэн одоо амар хаяам одоо песи хааны одоо малих шаахийн одоо дэрэгд зөвлөгч нь болчихсон бай. Аа за малих шаах нь болохоор өште үүнхээр одоо архичин зүгт дээд зэргийн архив уудаг за ерөн замбрайг уувталтай юм тохиролжсэн за ёо за тийм болохоор амаар хаяа хаяамд бол тийм ээ тэр хүний тэр нэг амдирд нь тохируулж хев завгад нь тохируулж тийм шүлэг бичиж исэн гэсэн юм таму бид юм байна. Аа за тэрнээс өөрөө нэг тийм юм гэж. Аа тий, тий биш. Амар архинд дуртай, дарсанд дуртай тийм юм байгаад. Тий. Тэгээл тэрнээд дараа одоо энэ Малих шаах юунаас буугаад шин тихийсээ буугаад орондонд нь бас одоо нэг юу исламын одоо фундаменталистууд тэр үедээс засгийн эхэнд гарсан юм байна л да. За тий тэр хэд амар хаям Мекка руу хадж хийж явсан гэж. Аа за мөргөл хийж явсан. Мөргөл хийж явсан. Аа хэрэг нөө 40 он нэг юунуудад бол исламын шинжтнуудад бол одоо айр хугч нь хар нүглжтэй тий тэгэхээр би одоо тэр нүглээ одоо намжилж одоо би одоо хаж хийж би одоо мекка одоо ариун мекка руу би явна гэж тэгээч нөө дайчин уулж исэн тий тэг тэргээрээ тий одоо тэр нэг тэр нөө хумушин тий мэ одоо дотлохон ус өргө тгийж хамгаалж исэн турлал дарс хоёргүүгээр энэ үртэнцгийг тоолвол эвтэй гунэгтэй гэдэг нэг нэг юм шиглэг гэдэг санаатай. Гэхдээ ер нь зүгээр дандаа тэр дарс дандаа тэр гоо бүсхийчүүдийг хүүхэн магтсан шүлэгтэй шүү дээ. Тий тэгэхээр энэ бол яг яг үнэндээ яг өөрө тиймэ магтандуулаад байсан ч юм биш. Тий яг яг тэр хааман тийм байсан тэр амдир тэр тэр ордын амдирд ер нь тэр шгтэл тий аригталт лууга цэнгэл лууга цэнгэлэр дөрүн байсан. Тэгэд яг ахааны зөвлөх гэдэг ингээд тийм албан тушаалтай 26 ахын ч гэсэн тоо да. Тийм албашижсэн хүн хөрвэн штт. Цо цо. Тэгэхээр амар хаямыг бас нэг яах юм бол одоо өмөрх юм бол ийм ийм гүч ирдэг юм ба шүү. Тий. Сонир баг авч дээ. Нэрэ боддож байгаа ч юм уу. Яга тийм исламын шинтэй хүн байж яаж нэрэ тийм баг тэгж их дарсны тухай ярьсан юм бол Ти. За, бүсгүүчүүд ч явах одоо тэр үеийн одоо юу юм уу тийм байсан ч юм уу мэдхгүй байна. Тий. Гэр яагаад ч нэрээ исламын шинте хүмүүс чинь уудгүй байсан биз дээ. Тий. За, Мусэрски гэж айгүй мундаг хөжингөн зөвөлч байсан тий. За тий. За тий. Мусэрскиийн одоо нэг зураг байдаг юм байна л да. За. Илия Репини зурсан. За. Нас урахын өмнө 27 хоногийн өмнө зурсан тэр зураг нь А мусрускийн зург бол аамар тийм алдартай зург гинэ. За тэр зургийг ингээд харах юм бол удаан хамар таа зүгэл дайрчих. Аа. Тийм. Аа. Тийм. Сироз ээ. Илгэний сироз. Сироз сироз асулч анаас орсон. Аа. Хм. Тийм. 42 настай да бүр яг ууг шигэрэддэг болсон юм шиг. Ай юу бруу. Тэгээд хэдэн наст 25 хоноо настай байж хата цахан солио хөлтөл төчс. Эргэний цагаас ло. Тие аа тие. Ааа. Амрыг үз? Амрын. Тие тийхэд чинь манай хүм боллоо. Мундаг Гмусский тийм ээ. Я бас л Орсын тий. Аа. Оо ти одоо энэ зураг уу? Оо ти. Айгу харж исэн зураг шүү дээ. Тие харж исэн зураг уу? Тий. Нээр тийм. Тэг. Яг нэг юм улаан аамаа тий улаан амралцсан хамр нулаацсан бүр. Тий. Тэгэхээр ямар хүнийг ингэж зурхаа тий ойлгомжтой шүү дээ. Би Тэгээд одон цагой бодо зурчих болохгүй тий. Тө. Яг юм зург нөхгүй юу? Аа, за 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 за. Хин чин үхээгүй чдээ. Стивен К хийч үхчихсэн юм уу? Оо, Стивен К-ийн тухай ингэж байна. Тий, гүг. Стивен К-г аймар удаг байсан гэсэн. Тий, тий. Юу тий. Юнас арихнаас татгалзаж чадсан юм гэж. Аа, тий. Тий, татгалзаж чадсан юм гээд орсон байна. Тэгвэл энэ гэж байна. Стивен К ну шоколад бичсэн шүү дээ. За. Юу нэ эсвэл хар тамхи юм уу эсвэл арх утсан байж га та бичсэн юмнууд аяг их байдаг гэн. Юу бичсэн те мэдхгүйгээр бичсэн шоколад хүртэл стимтиг ин гээд байдаг байсан гэн. Мэдээ. Тэгээ тийм амар сайно тийм харин тийм юм биеийн шоколад. Би үүшж байгаагүй л кино гар л мэдхий. Нэг ганц хоёр өгөөлөг бол үүшжээ. Өөрийнх нь өгөөрч гисэн тийм гэн. Би арх утгүйсэн бол миний тий. Ааха тэг чохол гэж юм байхгүйх ус тийч өөрө хүртэлд гэж ярьж ирсэн. Тэг ихэнч хэмэнгийн бүр улаа арчих байсан гэх. Аа хэмэнгийн хин дотор болгоо. Хэмэнгийн хүнд байна. Эдгар Погийн хооын. Аа за По Эдгар По. Эдгар По чин аюутийн өөр гаж үүшлээ тий. Тий штэ. Тий ер нь Эдгар Погийн чохол мохол нь хүртэл нэг юм яриан ард тэнийг харахгүй юм шиг нэг юм. Тэг харахгүй яриан юм бичлэг штэ. Эсвэл өгснээс сош их залууда их төр нас орчих юм бай. Тийм. Тэгэхэд өөрө ч ихсэн залууда нас орчихсон. Тийм. Аа манай хүн Яас минь. Архинд ая их орсон. Аа. Тийм. Тэгэхэд ер нь өөрөө тийм юу юм ба ш tilt. Ая юу тийм мэдрэмтгий энзг. Аа. Тэгэл их нэр нөхөл тэгэл дараа архинд оролт тийм. Тэгэхэд ер нь өөрөө бол яг тэр архинасаа одоо ингэж ангижрий гэж ая юу хүсчихсэн тийм хүсэл байсан тэр туга тэр нэг нөө аллерчтийн нүг цоглан муулаа гэж байдаг тиймээ тэр цоглан дуртал явжсэн гэвэл тэ амжилттай олсон болсон гэсэн тийм юм ерөн байдаг үг нэ зээ 18 цаг 33 минут болж байна хашмаг нэвтрүүлгийн дэмжигч мандала гардн за нэгцэн төлөвлөлт бүхний мандала гарднд хорооллын water garden хэсэг төлбөрийн таатай нөхцлөөр захиалга авч байгаа юм байна Дэлгэрэнгүй мэдээллийг 7575 8030-аар тааваарай. 7575 80 тэгтэг буюу 7575 8030-аар аваарай. За ингээд нэвтүүлгийн дэмжигч ажиллагч Mandala Guard-н. За баярлалаа. Зяа. За миний дараагийн пост энэ айгу хилэлцмэр гэдэг юм уу нэрэ нэг юм. Ёстой надад ч гэсэн яамар ч юм дээ гэсэн бодол төрсөв. Ийм сонирхолтой пост тавьсан. Мөнх жаргал Prenle Dash гэж Facebook хэрэглэгч ингэж бичжээ. Хідэн сарын өмн найзуудтаага гэр үлээрэ шоу үдсэм юм. 400 мянга 200 мянга 80 мянга гэдэг тасбар нь өөр өөр үнэтэй. Манай найзууд 200 мянгаын тасбарыг авсан байлээ. Орд суугаад юмаа үзлээ. Эвгүй гэж. Дээрээс 400 мянгаын маниусыг шоолох маягтай хараад байгаа чимшиг. Маниус доошогоо 80 мянгаийг харахаар хаרץ тулгараад яах гээд ч байгаа юм. Нэг тийм баlaan юм байл штий. Дээшээ харахаар маниус нэх мөнгөнд дутцсан, азгүй өрөвдмөр гараад доошогоо 80 мянгаийн нэгийг харахаар сэтгэл тавьшраад байгаа муу хайшаа юм. За за мэдхгүй юм мэдхгүй. Юу л нэг тийм Тэник санагдсан. Дахиж тийм үний ялгаатай юм үзэхгүй яста эггүй юм блээ. Эхнэр бид тэр ярилцаад ухтлийн инээсгээд харин тийм те. Тэг надад ч хэсэг аин сониусдаг даа ба ингэдэг. Тий би чи надад тийм сонголт ирвэл гоодоо тэгэл оо нэг юм аминдал 200 мянган хил авах бох та одоо тэгэл боломж байсан ч тэр 400 мянган хил авахгүй байха. Мэ би чадахгүй. А би юу да. Би чадахгүй хөөт. Тийм. Харин тийм энэ одоо ийм чаатар тараа партеррийн билет үнэтэй байдаг тигдэг партер ихтэй тий тий билдаж нэрэй билдаж гоё үү уус билдаж гоё юмаа тий билдаж нь гоё юмэрин тий би уур тигдэх гайхад болд учд харин тий тий одоо сүүлийн үед ингээд яг ингэж тогтолтууд бүр ингээд ингээд ангилчлаа штэ тий тий ер нь бүх юм уу театрууд юм би тэгээ уулын энэ ч зүгээр л хэвээ л юм байнал та тий хэвээ юм бай бид нар ингээд нөгөө нэг юм Тэгш итгсэн нийгэмд амдраа сурцсан болоод ичээ даагаа. Яг яг. Энэ бол уулын зүгээр л энгийн л. Тэгэл одоо нэг нэг хүнчлийг ээр хөлөөж ийг гэдэг шиг л. Ахаа. Тий, ингээл хүмүүс өөрөө өөртөө ихе тав тухыг хангаал ингээл мөнгөөрөө билет аваад орчмаар юм шиг байна. Гэтэ нэр энэ хүн яг санал нийлээд авах нэг айгу сониссол гээд таахмаа. Ахаа ти нээрээ ч таяашаж юм бтэ дорник тийм юу онгцонд арай хямд тийж бичүүлээд баярлаад аваад ороос суусан чинь хамгийн хойд талын судал дээр сууж чинь гинэ аа яг жорлонгийн хавьд талд надад бол хамаагүй тэрэн дээр бол би нэх юм бодохгүй харин жорлон доорох амар гэж бодно тие аа тие гээд ара тэр чинь бол ингэ нэг нэг инчин ингэ нэг том зааланд ингэ ялгараад тэр харагтаад байгаа шүү бив би нэгэ бив би нэгэ хараад байвал эвгүй харахгүй л зүгээр шүү дээ. Одоо чинь бизнес класс чинь бол энгийн ангил мангилаас даадаг харагддаг ш байна. Туста байдаг. Тийм туста байвал зүгээр. Ааа. Туста ингээд юунд оруулаа. Яг нэг том зааланд эдгээр бол 400 мянган, 200 мянган, 80 мянган гэд нэг зааланд бие бинийгээ хараад байвлаа гээд сонио. Хамгийн амар энэ нэг бие нөгөө нэг Шанхай явахад. За тийм. Яг ингээд за могон хилдэж зарлаад төд хүмүүс ингээд хаал хаалга руу явж байгаа ш дээ шингээд 4 5 6 7 гэхэл ингээд тэгсэн чинь ингээл яасан чинь яг ингээл бүгдээр ингээл саалаа эхлээл ингээд бүгдээр ингээд хамт зогсож байгаа ч хүмүүс за тэр тэр дотор ингээд айгүй тийм одоо гөрчөн бичээг хүмүүс цан тийм байна тэр тацсан гөрчөн бичсэн тийм айгүй тийм тэгэхдээ хажууд нь ингээд юу шуудамуудаа үүрчсэн хөдөлтөө бас хажууд нь байгаа байхгүй юу за бүгдээрээ шанхаа явах гэж байгаа тий Тэгэл за богонд суугаараа гэсэн чинь яг нөгөө шуудадтай хүмүүс нь нэг тишээ Аа нэг хаалгаар ороод нөхдөл чинь шал өөр хаалгаар ороод живчихэж байгаа юм шиг байна. Би шууданд нутдیں۔ Тэгээд зүг яваад орчихчих юм шиг. Аа. Яа тэгээ миний билет хамгийн ямтхан байсан. Аа. Дих мөчлөө. Харин тий. Тэгэнгүүт энэ чинь юу сонигцсан. А тий. Тэгэнгүүт энэ чинь ингэ нэг нэг одоо бидний өмнө амьдрч байсан нэг юм чинь тэгчдэх гэж үзээд бараггүй шттэ. Яг гаднаас хараад бүгд ижил тэгшин шиг ирнэ дахиад дарганууд дарга ангис хээтэй анги. Өө тийшлч анги. Дахиад тий. Тэгэхээр нүү энэ хүмүүсийн ялгаа бол бүх цаг үед байхын г Ти. Тэгэхээр хүн байсан загт тийм яагаад байх вэ? Хүн байсан загт байм тий. Заавал элитууд гэж юм байна. Бүр нийгмийн одоо доот анги гэж юм заавал байдаг. Тэгээд дунд тач анги гэж юм байна. Хүссэн хүсээгүй байдгийг ин гэн. Тий. Биднэрт л жоохоо юус нэг цат байгаа болохос шүү. Тэгэхээр нэг гот нэр өөрийн сони юм билий ин гэн. Англилтэй зэрэглэлтэй тийм тасалбар аваад цуухаар одоо яг яах ёстой юм? Ихчрэлтээгоо сая энд Америкаас 3 м галтгатад очий ирээд 3 хоног том стадиант тоглолт хийсэн. 2700-аас 6000 кроны үнэтэй. Машиг ашиг болсон. Шивэд ус баг жилийн төсвөөч хийсэн гэлөө шуу гэж байсан. Гэ гэж. Сараунч дээр 400-ыг авах гэхээр голоо цохиод. 80-ыг авах гэхээр доошоо орчих юм шиг ивгүй байхаа. Би бол 80К-аар орно гэд инээсэн бай. Виктор Колля 8-настад аавтагаа анх бэлтач дээрээс Кармен Дөр үтжөөсэй их гой санаанаас оخت гардгвэ кэс юм байна. А БНЗ адс ундрам. БНЗ ад ундрам. Сая бас дэлхийн цирк хүртэл 20k-аас 2 сая хүртэл судал байсан. Надад бол энгийн судал намар байсан. Үнт үнтээ судлын хүмүүс нохой хашиг өөмөлдэд босоод хүүхтүүд нь гүйлдээд байсан гэж энэ. Казуя Юури дөрийн театрын суудлууд яг тийм байдаг. Хамгийн хямд нь хямд нь тайцанд бүрэн харагдахгүй зөвхөн хөгжим сонсох зориулттай судал гэсэн тайлбар байсан. Яг яг тийм хуй сай гэдэг гिचвэн. За. За одоо таны пост. За хоёул хамтраа ажиллаж байгаа. Мэдээлэл өгчөөд мэдээлэл өгчөөд цашаа явуу. За манай нөхөл хамтраа ажилтгач Ара фестиваль. За Ара но нэг фестиваль юу ч д Ара ангад болдог шүү дээ. За тий. Тий. За 23 оны 7 сард бүтэн сарын турш болоод өнгөрсөн. Тий. Би нэг зойч очлоо шүү дээ өнгөрсөн жил. Окей энэ дээр очих нь. Тий. 1900 аавынд очиж амарчад нааша эргэвдээ өврэгээс жоохон салжгаад замаасаа салаад хужирт ороод. Аа за. Тэгээ хужиртаасаа цаашаа явж харангаа ороод. Бүр энийг үүсгэж. Аа за. Тэгээ тойрч яваад. Тэгээ тэгээ тэндээс пост хийсэн юм уу хуучны машинуудыг ингээд тойруулад тавтсан урлагийн бүтээлүүд ингээд юу аа стадионад тойруул тавтсан. Юу контейнероор ингээд стадионд тойруулсан байлээ. Тэг. Юу нойлын шидэлт ань юу сайн байсан гэсэн юм. Бүтэжгүй гой. Айгуу цэвэрхэн маш гой. Тий гэсэн. Тий. Тэгээ ингээд нэг айгуу том юм байна. Машины цосол мохсоол айгуу сайн ингээд зохион байгууллаа тийцсэн. Гой. Тий. За тэгээд одоо Монголын хамгийн том хамгийн урт хөтөлбөртэй фестиваль. Оо тий чи бүхэн сар болно гэдэг юм шүү дээ. Оо тий. Тий чинь өдөр бүр 11-ээс 25 төрлийн үйл ажиллагаа та ойдох завгүй ийм бүтэн сарын турш ийм гоё стевал болох юм байна. Тэгээд дээрэснээ хүмүүс дандаа харан гарах дайрж ямдаг гоё байгальтай уучраас. Тийштэй тий. Тэгээд энэ ч гоё. Хүүхдийн цэцэрлэг ажиллана гэжсэн шүү дээ. Энд энэ. Оо тийм үү. Тий. Тэр ч харин гоё юм байна шүү. Тий. Тэгээд хүүхдийн тоглогчмын парк, хүүхдийн бүх юм барилдаа. Яг ингээд Арангайн төв рүү цэцэрлэг рүү ингээд орох код явьчихад Арангайн аймгийнхан төвөөс нэг 5 орчим километр зайтай байсан уу та? Ааха. 5 км хүрээгүй. Яг ингээд замаас саалал. Тэгээд Арав фестиваль гэ. Тэгээд замаас анаг ерөөсөөр километр гараг яваал. Тэр нэг юм уулын том юун дээр гоё тэгш газар байлаа. Аахаа. Өнгөрсөн жил Арав фестивалыг зорж очиж өгдсөн ээ. За, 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 за. За, мэдээлэл ухцсан 70 33 33 25 гэдэг уснаас лавлаарай. За, Харангай аймаг Цэцэрлэг хотоос 8 км-ийн зайд байрлах Ара комплекс стадион цогц төм байгуулалттай. За ийм газар болох юм байт. Бүтэн сарын турш. Тэг. Ян зүрийн арга хэмжээнүүд болох юм. Том хөгжмийн наадам болох юм байна лээ. Урлагийн наадамуд болон спортын том том ивэнтүүд болох юм байна лээ. Тэр үед л гоё цирк хүртэл байлж шээ. Аа. Тэг. Зя. За ингээд Араф фестивал битэнтэй хамтран ажиллаж байна. За баярлаа. Зя. Одоо таны пост. За би энэ нэг нэг өмн нь ярьжсэн пост энэ дахиад тавьчихсан бодгоно дахиад аваад ирлээ. Ягд би энэ нүг аваад ирсэн гэсэн чинь хамгийн аймар одоо нөгөө нэг эсрэг нөгөө анти реклам гэлөө. За тэрүний том жишээ игнэ. Би бүр сүлд дэлж уншлаа. За нөгөө нэг ийм нөгөө нөгөө энтхэн махарача Jay Singh Лондонд <райс>, дах Royal Shire компани Павиланд зочлохтой ингийн даруун ховцостай явсан бөгөөд хотын худалдаачар алхаж Royal Shire-ийн шоуны танхимар удаан төндөвчлсэн гинэ. А тий. Тэг яг юм юу? Ти эн түүх би урдсан сонсож ирсэн тий Тэнд ажиллаж байсан үнсэх хөдөлгөө гэхгүй гоо үнсэх хөдөлтүүд биш аахгүй юу хайлтчууд энэ тхүүдэг ер нь доош нэдэл штэ о мэтэч тий тий нэг үнсрэхтэйч биш тий нэг мо эн тхэг тэгээд урд дор нэг хөдөлтөөд биш юм байна л да тий тэгээд жирийн нэгэн эн тхэг хүн гэж үзээд машины хөдөлтоос хөөгд гаргацсан гэсэн за за гутхан дөрвөн злуусныхаа дараа jacking 6 машин хөдөлтөж аваад гيطээ өргүүлж юундэ буруу Артнта тийм нөө юугаа энт хэрэг үугаа ачуулсан гэж байгаа юм. За. Тийм. За. Тэгээ докторын захиргаанаас зөвшөөрлөж ройл сурэс машинаар хилэн гонд талбайг шүрдж хоггүй болохыг тушаажээ гэж байна. 100 атс. Тэгсэн чинь даара тийм 40 ингээд нууг Калькутта хотч юу юм чинь тийм байгаахгүй юу? Ааха. Калькутта дээрээ тийм юм хийсэн гэж. Тэгсэн чинь Калькуттагийн гол дөрөөр одоо яг бүр төвийн хэсгээр нь урд нь ингээд нуу. Одоо зурган дээр нь байлаа. Тийм байт. Бүр шүүр багалцсан. Шүүр багалцсан. Тий. Тий. Тэгээд тийч хөний анхаарал чууд орно живлээ. Ройлс Ройлс гараараа өксөрдөг машин шттэ. Тий шттэ. Супер амир үнтэй тий. Тий. Тэгсэн чи удалгүй энэ мэдээ дэлгэх даяар дарах чиг нэ. За Royal Cruiser-ийн нэр хүнд хаасай гоонсон энэ үнэдсолоод ааа унгах явж байгаа зүгээр дормжлын байвалсан гинэ. Тэг нь мэдээж. Тий. Ааа. Тий. Европ Америкт хин нэг Royal Cruiser машинтай гэж сархах тоолнт хүмүүс инеж аль нь вэ гэж асуудаг ус гинэ. Ааа. Багш үрдтгэн. Аа тий. Я отой хог аягддаг зөвдлөхд ашигладггүй юм шолдог болсон байдаг гэдэ. Тий, тэгэд үүний дараахнаас нэг Британий машин үйлдвэрлэгч брэнд эцэд энтгхи махражс альбыс ор уучилдаг ойсон юм. Тэгээд түнд илүү олон машин бэлгэдэх хүсэлтэй илхийлжээ гэдэ. Тий. Та ингэдэ энийге болчихжээ. Яяй. Аэмбри аймар үгүй боловч тийм аймар юмстаа тийм энэ антиреклам гинэ ямар нэгэн одоо өрсөлдөгч компанийн ямыг аваад тийм тэгээд Тэр надад ингээд хэрэггүй байх гэдэг ч юм уу. Ингээд гэдэг ч юм уу. Тэгээ тийм муухай PR байдг гэж шүү. Абаа хутанд дөрвчлах маягаар. Тийм, тийм муухай PR байдг гэж шүү. Тэр үнийг угэнд хорцсон юм байна. Аа, заа. Ер нь тийм рекламыг ер нь яс сут тунг шттэ энэ чинь. Тийм ч. Хамгийн яс сут тунг бахуй. Тэр нуна юу лээ? Pepsi нөгөө Color-ых чинь юу лээ? Color ингээд дорн тавьж ясна. Тэр Pepsi яавдаг. Тийм. Тэр миний хоргилсэн шттэ. Ааха. Тийм. Дэ тэр өөрөө ингэдэг эргээд ингэ нэг нэг айгүй хүмүүсийн сонирхол тэр дислэг гэж хэлээд байгаа юм уу би би Харин тийм ээ. Тэр өөрөө хүмүүсийн амар сонирхлыг татдаг гэх нэг утгаараа. Харин тийм. Нэг утгаараа хүмүүсийг маш гоё чөлөөтэй сэтгүүлдэг гэх бас даваа тал нь. Аа тийм. Аа ер нь бол тэгээд одоо тэр үгээрээ Pepsi-ийн нэр хүнд унаснаа гэж чунааг үг гэж айгүй сонир. Тий унааг үг гэж их рекламаас болоод. Тий. Тэгэнгөө заримдаа баг Одоо юу гэдгийг. Тэр нөгөө нэг хиний Nike-ийн түүх байдаг шүү дээ. Манай өглөөний нөгөө юм дээр нэвтрүүлэгтэр яриадсан нөгөөдлөх нэвтрүүлэгтэр. Хар юу пүүз улаан пүүзч жүлэн гэдэг өмсөж алтгүй байсан юм би энэ би дээр. Америкээс гсэн юм би дээр. Талбаачар. Харч жүлэн улаан бил. Тэгэн гут Nike альпар улаан пүүз Майкл Джорданд өмсүүлээд. Тэгэд торгуулаад бид нар мөнгө шимтэл. Тэгэл Майкл Джорд улаан пүүз өмсөвл гараад ирнэ. дуурчдаг. Тэгэл торгуулийн хүн мөнгө нь Nike уугүй. Тэгэл алтаар ингээд тоолоод. Тэгсээр угаал. Тэгэл Nike Nike-ийн тэр нэг улаан пүүз зүгээр дэлг татал гараад ирсэн. Тэр үсгээд хүн болгон тий ингээд торгуулийн Майкл Джорд нь төлөөд байгаа гэж ойлгоод байгаа. Гэтэл цаанаас нь Nike төлөөл торгуулийг төлөө торгуулаад ирсэн. Тий. Тийч амар реклама юм гинэ тэр нь. Тий. Тгийч гаргаж ирсэн. Хм хм тийг гэрчлэн юм супер супер стэг гэдэг маркетингийн том том домог уусан юм ажлууд байдаг тийм байдаг шээ байдаг шээ тийг яг тэр нь нэг ингэдэж үзэхэд бол өнөхөр гоё юм билэ тийм байлаа харин тийг яг нэг яснаар ингэ зитэхгүй тий манайхынч юмаа ингэ л баах юм бичээ л тийг дэлгчрэггүй гэж тийг ройс ройс шиг юуны хөлөө тийг ройс ройс тийг реклам хийггүй гэж бичдэг аахаа тэгэл бол аахаа Аа ураг учтээ тий. Тий, бас тэр нэг ааа. Казав яваа юм гээ. Хашмог хоёр яна дээр бие бийнээ дисж нэвтрүүлгээ хандалтаа хэсэгдэгтээ адил гинэ. Тавширээ бата ламборжинигийн тракторын эзэнг дормчлоод ямар үрдүнд хүрлээ дэ хи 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 гэсэн бай. За. За. За нэг им пост авсан. За энэ үнэхээр одоо босын хэсэг нь бол мэдхгүй. Гэтэ айгүй хөөхөн түүх биш юм. Аа за. Таширээд үг гэж фэйсбүүк эргэлч ингэж биччихжээ. Нэг удаа шивэдийн телевизний нэвтрүүлгээр гайхалтай хэмээр явлаа тохиолдож. Нэвтрүүлгт оролцсож байсан хүн хүүхд байхдаа найзынхаа хамт хийсэн зүйлдээ одоо хүртэл гимшиж сэтгэлдээ тээж харамсаж ямд байгаа ярьсан байна. Тэр найзынхаа хамт өөртөө сагс урлаад түүндээ шүхрэх хийгээд сагсны дотор амьд усан гахаагаа хийгээд өндөр байшингийн дахтнаас шүхрээр буулах гэж буулах гэж гэтэл бүх юм буруугаар иргэн хүчтэй салх дэгдэж шүхрэртээ усан гахааг ханаг тийш нь холоотов он отож Одоо хурдл би яах гэж тийм зүйл хийвэ гэдээ оخت мартж чаддгүй тох байгаа ярьсан байна. Аа за. Гэтэл генет стүдэр ү утсаар залгаа нэг хүн энэ явдал тедэ өнөдөд босно гэжээ. Зоны тэр өдрөд Стакольм хотын баяр болж байсан бидтэй гэсэн. Тийм шүү, тийм. Гэтэл нэвтрүүлэгт оролцосгоч яаран хариулав. Таны усан хаяасник би мэднэ гэж холбогцоон хэлчихэн. Түүн дээр юу тохиолдсон бэ гэж чихэндээ итгэгэв үз очиж гайхаа асуусан чинь. Миний өхин усан хаатаа болмаар өвнө гэж надаас их удаан гойдог байсан. Би түнд бурхан л өгдгөн бол чи энэ туха бо Ахмаан хүүхдийн цангаар хоёр гараа дээш тэнгэрлээ өргөн эцэг бурхан минеэ надад усан хаха өгөөч гэвэг чин сэтгэлээсээ залбирн гойсон. Үүний дараа бид хотынхоо баярт оролцохоор явсан юм аа. Гэтэл гинт охин ээжээ хараад миний бурхан миний залбиралгыг хариуллаа гэхэд шууд тэнгэр дээрээс түүний хартэр усан хаха тат суусан хүхдтэй сакс умчих билээ. Хүүхдийн цагаан күсэл мөрөөдөл биелсэн түүх гээд Тий мэдээгүй яг үнэхээр ийм бас юм хэсэг нэг бүүнээ бас рекламы бас аягүй их аюу хөөд тэр нөгөө нэг энэ юу ямар мелиот hilo нөгөө нэг ийм А дали шилдэ дарс. Дали шилдэ дарс. Тий. Яг айлын шилдэ дарс шиг гэсэн чинь хаадын өмнө ингэж тэ. Аа дарс өртөл бүхийг ингэж жилэд ингээ тэ. Луи хааны ч өмнө лөө тэ. Хэдгэрч Луи хааны өндлс юм ихс ингээд тэ. Тий. Тэгсэн чинь яг ингээд тэр Мерлуд тэр дарсны үйлдвэрийн тэр шил хэдэн ам онд дарссан чинь багж 1950 хэдэн ам лөө. Тооцо. Тийм мэтэг байхгүй юу? Аа. Тэгэд зүгээр ингэдэ гой дамаг яа, дамаг сөхөсөн. Дам, дам сөхөдөг. Тэр нь ингэдэ хүмүүст ингэдэ хутлаав гэсэн чигсэн. Аа. Айгуу гой ингэдэ санагдаад. Тэг ингэ сэтгэл хөдлөлт дэлтчихдэг юм байна л да. Хутлаа хүн чир ингэдэ өнөвчмэд юм дэ хутлаав гэсэн өнөвчмэд байх штэй. Яг. Тэг. Тэг ингэ түрүүн ашиглаад тэгэд зүгээр шууд тийм гой түүх ингэж явахдаг юм байна. Аа. Хамгийн амар ариун тийм баг. Ста тийм баг тий. За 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 за. Аа. Я энэ төрөд нөтрүүлэг хөндрөлж байна. Яа. Маны нөтрүүлийн хамтраа ажиллагчаар Ара Фестивал болон зах зээлийн хамгийн баг үүтэй автомашин жийл аппликейшн Simple бидэнтэй хамтраа ажиллала. Улаанбаатарт манд 18:49 минут болж байна одоо тий. 49 минут болсон байна. Та одоо өргөжлүүлээд 19 цагаас манай цаг бүрийнх нь түрүүдэг радио мэдээг өвли аваара дараа нь 19 цаг 15 минутнаас манай өөр хөтөлбөрийн аа 225 нэвтрүүлэг тань даа хурх холноо. Дэлхийн монголчуудаа имжил радио 88.3. За мага шүтдүрвэртэй. За түрвэртэй.